Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ, манай улс шинэ коронавирус COVID-19 халдвар авсан хүний тоо нэмэгдэж байгаатай холбогдуулан энэхүү цар тахалтай тэмцэх, халдвараас урьдчилсан сэргийлэх, онцлох, эмчлэх зэрэг арга хэмжээг улам бүр эрчимжүүлэн авч ажиллах шаардлага гарч байна та. Үүнтэй холбогдуулан эмнэлгийн тусламж үйлчилгээг чанартай шуурхай үзүүлэхэд тусгайлан бэлтгэсэн эмнэлгийг бүх шатанд бэлтгэх ажлын хүрээнд нийслэлийн 3 эмнэлэг, 9 дүүргийн нэгдсэн эмнэлэг болон орон нутгийн нэгдсэн эмнэлгүүдийг шаардлагатай тоног төхөөрөмжөөр хангах ажлын хүрээнд эрүүл мэндийн салбарт нэн шаардлагатай байгаа эмнэлгийн тоног төхөөрөмж багаж хэрэгсэл нийлүүлэх 26.9 сая ам.долларын өртөг үхий коронавируст халдвараас урьдчилсан сэргийлэх, хариу арга хэмжээ авах, бэлэн байдлыг хангах төслийг Дэлхийн банкны санхүүжилтээр хэрэгжүүлэхээр бэлдээд байна. Монгол улс олон улсын хөгжлийн ассоциац хоорондын 13.1 сая ам.долларын санхүүжилтийн хэлцээр болон Монгол улс олон улсын сэргээн босгол хөгжлийн банк хоорондын 13.8 сая ам.долларын зээлийн хэлцээрийг тус тус 2020 оны 4-р сарын 9-ний өдөр байгуулсан. Эдгээр хэлцээр нь олон улсын гэрээний тухай хуулийн 8-р зүйлийн 8.12-т заасны дагуу гадаад улсын болон олон улсын банк санхүүгийн байгууллагаас авах зээлийн ерөнхий нөхцөлийн талаарх олон улсын гэрээ тул улсын хурлаар заавал сойрхон батлуулах шаардлагатай юм а. Иймд эдгээр хэлцээрүүдийг сойрхон батлах тухай хуулийн төслийг хилцэн шийдвэрлж өгөхийг хүсье. Баярлалаа. За, хууль санаачлагч ээлтгэл болон банк орон зандгуултай холбогдвол асуулт асууж өгөх улсын хурлын гишүүд байна. Алга байна. За. Банк орооны самлаар